Эй, за сайн байцгаана уу. Ингээд соёлоо дэгийн хоёртойгоо сонирхолтой сорилтонд орох гэж байна. Тоглоомын дүрм маань гэх юм бол нэг нэгнийхээ одоо утасны фон бүк гүйлгэж жагаад санамсаргүй байдлаар нэгэн хүнийг нь сонгоод шууд тэр өнлөгөө яриад 500,000 төгрөг зээлээчээ гэсэн ийм хүсэлтийг тавьж за тэгээ хамгийн түрүүнд 500,000 төгрөгтэй болсон нь ялагч болох. Манай найзуудын юу ширийн шалгач. Байна. Оо за сайн нөхөө. Индиго нэг бол найз нь юу яагаад нэг Таиландаас нэг матар орж иржээ. Нэг юм хөрхөн жижигхэн матар. Тэгээд тэгээ найз нь бүр яралтай авах хэрэгтэй болчоод тэгэд найздаа нэг 500,000 төгрөг зээлээч. Би бүр гайхаад бахын тоглоод байгаа юм уу? Тэгээд наа таньгүй юм байгаад би амнаас тоглоод цаараа үнэхээр их мантаа. За ойлголоо. Яасан юм бэ? Яа даваа явчих хэрэгсэд дотроос бис гэвэл байна. За сайн уу тийм. За харин бушуухан ярих гад. Би хараа нэг хоньны нэг сөрөг хонь авах гад нэг одоо 100 болж байгаа юм шиг нэг юм хоттой хонь аюу хямдхан өгөх гээд байгаа байхгүй юу? Ерөнхийдөө 100-даа ингээд бас нэг хөдөө гарчаад нөгөө сөрөг хонь харилчаа. Тэгээ намар олонготой бас эргүүлээд одоо яг нөгөө нэлээд сайхан таргалуулчихаа тий өөрөө таргалахгүй хоньоо таргалуулчаад тэгээ харин буцаагаад ингээд яах юм бол бас нэлээд бас эдийн засгийн боломжтой нэг юмнууд байгаад байгаа байхгүй юу? Харин нэг тэр нэг 500,000 төгрөгийн асуудал гарчаад таныг харин тэрэн дээр нэг туслаад авч болох нь уу даамар дүүгээ танихгүй гэж байгаа ш мэдэхгүй гэж байгаа ш нэг тийм хэрэг гарчаад танилуу залгасан юм аа яах вэ? Хараа би ч ингээл яаж л юм бэ хоньныхаа хажууд Нацаа явуулчихо. За баяр. За юу нэг трахаа алтай нэг ярих нууцсан байна. Дүүн нөгөө Болливуд идэв шүү дээ тий. Болливуд энэтхэгийн тий. Тийшээ би нэг сая 2 сарын өмнө зураг мураг баахан CV-гээ явуулахгүй юу? Тэгсэн чинь нөгөөдөгт нь тэнцээд бүр тийшээ намайг ураад явахаар болчиход байна. Тэгээ хамгийн гол нь хараа ингийн байна. Монголдоо бас алдартай ч юм уу нэг 2 3 хүнээ заавал энэ сүлжээнд оруулах юм байл да жоохон. Ер нь бол нэг тийм сүлжээ марк юм баггүй юу? Тэгээд 500,000 төгрөг ихлээд өгөн заяа бүртгүүлээд тэнгууд 2 хоногийн дараа шууд тэр 850,000 төгрөг болоод дахиад 2 хоногийн дараа сая 50,000 төгрөг болоод ингэ ерөөсө 2 хоногт 200,000 төгрөг өгсөн байхгүй юу? Харин тийм ээ тэгэхээр хойлын ерөөсө энэгээрэл мөнгө олж кино мөнгөө идэх үү? Би яа сэтгэхгүй байсан юм аа. Манай нэг таньдаг дүү орцсон байсан байхгүй. Тэгсэн чинь нөгөөдөг чи одоо бүр 3 сая хэдэн зуудаараа явчихин гэж байна. Тэгэх юм бол дүүн харин бүр Болливуд руу явах гээд штэ. Тэгэх юм бол тэнийг араасаа татнаа. Таа л бас олон жаргал ойлгох болохоор чи ярьж штэ. Одоо 500 болчихвол яг болох гээд. 500 л болчихвол. Дүүнгээс дансаа мессежээр явуулчих. Одоо нэг хөв яг унтрлаа. Яа, ямар юм бэ? Бүр үг гарахгүй гардгүй бэ тий? Юм болгонд проблем асуудал мөнгөний нэг хэрэгцээ гардаг штэ. Тэгэл мөнгө зээлэх гэхээр найз нөхдөсөө ч юм уу хамаг зовлонгоо таачвал ийм юм болчоод хичээд гэл тий. Шууд ямар мөнгө зээлээч гэл тий. Тэгээ бол үнэхээр хэцүү юм байна мөнгө зээлэх бол тий. Тэгэж ерөнхийдөө зээлдэг. Тэгээд Mobicom-ийн бас нөгөө мессеж зээл гэдэг үйлчлэг маш гоё тийм шинэлэг юм нэвтрүүлсэн байна. Зүгээр Candy-г ашиглаад Candy-гээрээ тий мессеж зээл үйлчлэг гэдэг одоо энэ шинэ үйлчлэгийг ашиглаад 500,000 хүртэл одоо энэ зээлийг авч болно гэдэг бол маш том боломжийг олгож байгаа. Юм өчнөө гэж сайхан юм да. Хамт байсан баярлаа. Баярлаа. Баяртай. Ярьсан бүх хүмүүсээс уучлаарай. Уучлаарай найзуудаа.